Долоон морьтой Догшин Баатрын үлгэр эрт урдын цагт энхэн зам болонд уулсын өндөр норшдог, усны тунгалган ундардаг, уран шувуу чуулсан, уяхан найраг ихшгэлсэн тал сайхан нутагт таван сайхан охинтой өвгөн амьдардаг байжээ. Өглөө урган улаан нарнаас үчийн бүрийг хүртэл өвгөд төгшт нь үлгэр туйлс хайлж, үр ач нар нь уялдсан давлгаалan бүжиглэж, охид бүсгүүчүүд нь уран нарийн хөдөлгөөнөөр үхэр малаа сааж, үүлээ мэтгэн урлаж, үгийн санаар бисээ ерөн жаргалтай сайхан амьдрал жарган жарган үргэлжилж байв гинэ. Нэгэн өглөө тэнгэрт нар мандсангүй, үүр цааж өглөө болсонгүй. Үнэгэн харанхуй үргэлжилсээр байж гин. Өвгөд төгшт нь гайхаж гин, үрс хүүхдүүд нь уйлж гинэ. Өвс ногоо гандаж шаршаан булаг ширгэж үзэсгэлэн тоймоод өгүүрч элсэн цөл болов. Эгэлгүй сайхан нутаг минь юу болов? Ээх наран ижээ минь хайч гэж нутгийн хамгийн ахмад наст нь нууцыг асуухаар мордог гинэ. Тас харанхуйн дунд өвгөн таяга барин дэмтчиж унан туссаар үргэлжлэн яв. Өдөр шөнийг ч ялахгүйн бэрх харанхуйн дунд өвгөн хэдэн өдөр хэдэн сар явснаа үл мэдэн явсаар л байлаа. Даваа гүвэчгүй өгүүрсэн их талын дунд өвгөн анган цанган их хүчийг хайн, их хүмүүнийг хайн, ард олноо аврах авралт нэгэнтэй уулзуулаач гэж гуйн гуйн залбиран залбиран урагшилж байв. Өвгөний хамаг танир тэнхээ барагдан элсэн цөлд ухаан алдан унав. Энэхэн би нэлсэн цөлд байвч тэтгэлийн цагаан гэрэл нартай, уул устай, ургамал модтой Деваачингийн хямар амгалан гэлтгэх даамаа сайхан нутагт очиж эзэн хаантай нь уулзаж явах юм гинэ. Ард олондоо тохиолдсон аюулт явдлыг хэлж аварч өршөөхийг гуйлаа. Итлэхийн нарыг эргүүлээд байранд нь залж өгөхийг хүслээ. Шудраг зантай, шовтон сахалтай эзэн хаан долоон морьтой Догшин Баатар түшмлээ дуудан итлэхийн нарыг эргүүлэн байранд нь залах зарлиг болгон дэлхэр уйлгэв. Тэнгэр газрыг холбосон том цагаан солонгон дунд долоон морьтой Догшин Баатар итлэхэд морилон ирэв. Элсэн цөлийн гүнд асуурын ертөнцид эр бусын эмгэн бэрд амьдардаг байжээ. Нарыг залгиж, нарийн хүчийг нь өөртөө шингээж, газар дэлхийг там болгон эзэгнэх санаатай юм. Долоон мориор дагуул хийсэн 8 дахь морио унсан Хүлэг Баатар маань гэрлэн хуйлраа үүсгэн газрын гав руу орон эрт сэлмээ хойноос нь суглан эмгэн бэрдийн гизийг ярахад алтан наран хөөрөн гарч алив бүхэн голдролтой орлоо. Мөнгөн саран дээшлэн мандаж мөнхийн байрандаа ирэв. Наран саран тэнгэрт уулзаж намуухан ертөнц хайрын гişгт бүүгэлэгдэв. Урсах усан жигтрэм яралзан урсаж модод нахиалан дэлгэрв. Уран шувуу жиргэн бүжиглэж уяхан салхи талыг элбэв. Догшин дүрт Баатар нүүрэндээ мишэл тодруулсаар нүдэндээ баясгал гэрэлтүүлсээр хүмүүний нутагт үлэг морой үлдээн тэнгэрт зам заагч од болон хувирчээ. Үлгэрч өвгөн саран дээр залран орой үдшийн цагаар өрсийнхээ гэрийн тооноор үлгэр туйлсаа хайлдаг болж гинэ. Үзэсгэлэнт сайхан нутагт нь баян бүрд нэмэгдэж өвгөний нэрээр нэрлэх болжээ.